Бид дөрөв зугаалж яваа. 87 болж байна. Аа, зугаалж яваа даа. Тэр хаад нэг явж байгаа. Хойно нэг мангараас явж. Таллаа чи ингэж байна. За. Өөрийг нь авчих уу. Тэр сонгохоор ингээ хараас. За, энэ За, ингээд далай. Далай харагдаж байна. Энэ өөрөө. Жолооч бид дөрвөн явдаг ерөөсөө энэ хотоос буугаад Эли яасан. So, наа дээрс энэ хотоос дөрвөн монгол явж байгаа бас. Ямар ч энийг хөлсөж явсан гэж байна. Тэгээ энэ хотоос хөлссөн ерөөсөө. Лайта тэгээ сурагсан орохын тулд ерөөсөө ганц том хотоос хөлслөөл ингээд явж байгаа гэдэг. ийм том автобусаас мөнгөөр явж байгаа. Бид нар хөлсөөд уг нь суудлын дөрөв нэг эхнээсээ тасраад эхнээсээ гараад Тэр л байцаа. Монгол мангар гээд юм шиг. Шинэ зам. Худалдаа худалдаа зохицтой тийм ээ. Аа, Наран шалан өөр газар байдаг байх уу? Сийж байдаг. Бид нар хэтэрсэн юм шиг үстэй. Аа? Тэр Хэтэрсэн юм шиг үстэй. Одоо ингээ уул руу буцаагаар явна. Чи угаасаа тойроод дахиад тал руу явж. Тийм. Би юу ч мэдэхгүй. Жаах хөглөө. Ямар цагаан цэцэгтэй байна вэ? За, энийг дарах бай. Тэр. Угаасаа.